Та нар сайн уу? Би сайн. Ингээ part 2 эхэлж байна. Эгчийнхэн юмнуудыг танилцуулна. Гол нь эгчийн ширээний юмнуудыг шүү. Хамаатных гэж өмнө нэг part 1 дээр хэлсэн. Ингээ хэлэхгүй бол тэгээ зарим нь тэгээ part 1 нь үзэхгүй шууд ингээ үзэлттэй. Одоо энэ сайн. За би зэрэг Мэндэ суртаа цэнэглээ жоохон. За энэ бол ингээд цацдаг юм саатай. Саатай цацдаг юм, тэгээд бие нь ингээд жоохон саал саа шиг л болгоно доо. За энэ бол амар олон төрлийн ингээ маск байна. Бад маск шиг л шүү дээ. Ийм төрөл байна бас. Rice будаатай. За энэ бас жоохон сони юм байна. Нөгөө утас тогтоогч капучино ассасино. Энэ бас айгүй гоё. Энэ юу юм бэ? Хөдөр юм уу? Эсвэл нэ. За энэ урд нь хөдөр, тэгээд хоёр юу вэ? Дан ихэнх нь ер нь хүн бэлэгцдэг. За тэгээд бас би энэ танилцуулгахдаа зөндөө парт орох байх юм. Тэгвэл амар их юмнар байна. Одоо хэдхэн юм яхад 2 минут болж байна. За энийг хардаа. Энэ тайд байгаа эгч маань нэгэ зарим юм ашиглахгүй ч гэсэн зүгээр гангалаа тавьчихдаг. Жоох зарим нь жоохныхан юм нагаа. Тэгээ эн чи юу ч хэлээ нэг юм байт юм аа. За энэ бол мэдээж сам хичээлийн ширээнд нь шүү заа юу. За нэг сүүлийн юм харуулчих. За энэ бол мэдээж компьютер шүү. За за. Өнөөдрийн бичлэгээ ингээд дууслаа. Баяртай. Part 3 дээр уулзъя. Болчихлоо.